Ханас ямар хүн гарч ирээ? Гив гинэс хөвлийн одоо Монгол тавны урд тэвний тэмцээний зохион байгуулалт байна. Өөрөө танилцуул. За, нав Хангаатар гэдэг би тэгээд Солонгос улсад ирээд 5 жил болсон байна. Тэг яг хуу энэ тэнд ажил хийж явахдаа цаас миний өөр юм бас нуруу өвддөг байсан. Тэгээд аа бие халааж одоо яваа нэг хүн дим өрөхийнхөө өмнө бол бие халаах зорилгоор энэ тэвгийг одоо хөшгөлсөн. Яг би бол дискний бас суулттай. Тэгээд нэг удаа Солонгосын бас эмчнэрийн яг яриа тэр нэвтрүүлгийг үзэж байгаа. Тэвэг тоолох нь бол хүний нуруу өвдгэнд бол сайн гэдэг ярьж байгааг сонсоод тэгээд ерөнхийдөө хүнд ажил хийхээс өмнө бие халааж ингэж тэвгээр одоо бие халаасныхаа дараа ажиллая гэвэл арай нурууны өвдөлт болон биеийн хөшөлт арай гайг болдгоо. Тэгээд энэ үднээс бас тэв хийж эхлээд одоо бол тэвний тэмцээний хоёр дахь удаа зохион байгуулж байна. Тэгээд эрт зэргийн баяр зориулсан энэхүү тэвний арга хэмжээ сайхан болж өндөрлсөн. Энэхүү арга хэмжээг зохион байгуулад хоёр дахь удаа зохион байгууллаа. Яг ингээд танд ямар сэтгэл төрсэн бэ? Хүмүүс хэр их идэвхтэй оролцож байна? Тэгээ ерөнхийдөө залуучууд айгүй идэвхтэй оролцож байна. Өмнөх тэмцээн маань цагаан сарын баяр зориулсан бас тэмцээн байсан. Тэгээ тэр үед бол 20-од залуучууд оролцож урдаа ахин хамгийн олон шүлэх вэ гэдэг тэмцээний зохион байгуулсан. Залуучууд маань баяр ихлээрэ нэг партинд оролцож тэгээд хоорондоо уулзаж ууж итгэсэн илүүтэйгээр бас спортлогоор бас өдрийг сайхан өнгөрүүлээч гэж уриалж байгаа. Тэгээд ягаад Монгол тавны урд зохион байгуулж байгаа гэхэлэр монголчууд бас нэг зохион цуглардаг. Цуглархтаа зөө гоё спортлог тэгээд гоё шагнал авсан, урам авсан, тэгээд стрессээ тайлсан байдлаар энэхүү ажлыг зохион байгуулъя гэдэг үүднээс зохион болсон. Ягаад гэхэлэр хүний нутагт 7 хоногт одоо өдрийн 16 цаг ажиллаж байгаа монголчууд маань айгүй их стресстэй, айгүй их витаминий дутагдaltaй, айгүй их одоо тийм ядаргаанд орсон байдаг. Тэгээд тэр хүмүүстээ сэтгэлийн дэм урам хайрлах зорилгоор айгүй их бэлгийг бэлдэж тэгээд энэхүү Монгол тэвэг тэмцээнийг зохион байгуулсан. Гэхдээ зохион байгуулахад хувь хүн Хангаатар гэдэг хүн бэлэг өгөөгүй. Нийт одоо албан байгуулах Солонгос улсад үйл ажиллагаа явуулж байгаа албан байгуулах болон хувь хүмүүс өөрсдийнхөө зүгээс ном, CD за тэгээд байгаа одоо бас шагналуудыг хандвалж тэр одоо чагналыг одоо тэмцээн төрүүлсэн хүмүүст өгсөн байгаа. Цаашдаа энэ хүү арга хэмжээг яаж одоо авч явах бодолтой байна вэ? Тий, ерөнхийдөө Солонгос болон Хятадд бол тэвгний спорт буюу одоо төрөл гарцсан байдаг юм билэ. Тэгээ волейбол бид нар гараараа тоглодог шиг Хятад Солонгосчууд бол волейбол шиг гэхдээ хөл бөмбөгөр тэвг одоо дамжуулж хоорондоо харилцаж спорт болгож биеийн дасгал хөдөлгөөн сунгалтыг бол хийдэг юм билээ. Тэгээ энэ тэмцээн энэ одоо арга хэмжээг зохион байгуулснаар ямар нэгэн ашиг бол олж байгаа юм бол биш. Ашиг юм бас байгаа. Тэгээд та бүхэн өөрсдөө дор бүрнээ тэвэг хийгээд дош дүүрэг сум хороод тэгээд тэр найзуудтайгаа нийлж бас цагийг зүв боловсон өнгөрөөл. Заавал ч найзуудтайгаа уулзах чинь гэж ганц хоёр шил арих уух биш. Тэ? Сайхан 2-3 цаг тоглол одоо хамтдаа тэвэг шгэлж тоглол илүү их нэрүүл мэд чинь тустай юм болоо гэдэг үгнээс хэлж байна. Тэгээд Монгол тэвэг пэйж, Монголиан геймс гэж одоо пэйж байгаа. Тэр нь болохоор Монголын уламжлалт тоглоом, наадгааг сэргээх одоо хойч үедээ уламжлуулах юм зэрлэгтэй байгаа. Тэгээд нийт одоо хойч үедээ Монгол тэвэг шагаа шүрэх, шагаагаар тоглох тэгээд өшөө одоо онсон тоглоом гих мэт зүйлээ одоо Солонгос, Америк, Япон одоо бусад орнд байгаа нийт монголчуудаа сурчлах юм бодолтой байгаа. Тэгээд тэнгиснэрэ бидний үр хойч үеийн хүүхдүүд маань бас энийг сурснараа монголоо гэсэн сэтгэлтэй болноо. За яг уу аав нь гадаад юм уу, ээж нь гадаад хүн байж болно. Гэхдээ хүүхдүүдээ монгол тоглоом, монгол одоо онсон тоглоомыг тоглоулснараа монгол сэтгэлгээтэй хүүхдүүд төрөх болно болов уу гэж бодож байна. Надаа нэг зүйл айгуу сонь, танд одоо тэвэг байна уу? Тэвгээ харуулж, энэ тэвгийг Монголоос учраад ийн үү, аль сүлэндээс Солонгос тийм тэвэг зараад ийн үү, хаанаас ийм тэвэг гараад ирвэ? Энийг хийж байгаа л да. Одоо яг аалга энэ хүүхдүүд тоглоо явж байгаа шиг гэрте хийж байгаа. Тэгээ аккумулятор авчираад, тэгээ дээрэс нь хоньны нэхийг бол хамаатан саднаас авчираад, тэгээ гэрте ажлынхаа хажуугаар хийж байгаа. Тэгээ хийгээд яг уу Монгол Солонгос дүүгээс ховор байгаа шүү дээ. Хоньны нэхийг хотлож авч чадахгүй тэвгийг. Тийм учраас Монгол тавны 4 давхрт 400 6 билүү. Цингүн гэдэг дэлгүүрт одоо байршуулж борлуулж байгаа. Бас онсон тоглоомыг бас байршуулж
борлуулж байна. Тэгээд та бүхэн хүүхдтэй өнсөн тоглоом зааж өгч өөрсдөндөө тэвгээр одоо тоглож одоо бас биеийн хөдөлгөөнийг бас эрүүлжүүлэх тэр дасгал сургалтаа хийхийг бол тэвэг бас сонирхороо. Мөн удахгүй бас шагаагаар бас өнсөн тоглоом хийх гэж байгаа. Шагаагаар бас төрөл бүрийн тоглоом наадаг бас хийх гэж байгаа учраас та бүхэн маань бас Монгол тавны 406 тоотд одоо цэнгүүн гэдэг дэлгүүрээс худалдан хурж ирж худалдан авах боломжтой байгаа. За тэгвэл дараагийнхаа Монгол тэвэг 3 тэмцээний хизээ зохион байгуулах төлөвтэй байна вэ? Тэгэл тэрийг цаг зав боломжийгаа харна. Би бас энэ чигэр бүдээр амьдардаг, өөрөө бас ажил хийдэг. Хажуугаар нь ганц амралтын өдрөө тэвэгний тэмцээн зохион байгуулж байна. Тэгэд нийт хандивлагч болон шагналын сан хэр бүрдэх нь, тэгээ хүмүүсийн оролцоо хэр байх нь, тэрийг харж агаад тэгээ хүмүүс энэ шагналыг өгөө, тэр шагналыг өгөө, ийм юм өгөө, тийм юм өгөө гэх юм бол ерөөхдөө шагналын сан бүрдээд боломжтой яг цаг хугацаанд болчих юм бол сарын дараа ч юм уу, аль эсвэл 2 сарын дараа ч юм уу зохион байгуулах боломжтой. Залуустай хандаж хэлэх үг байна. Залуустай хандаж хэлэхэд та бүхэн маань цоглогш шүү, бүгдөө чадна. Та бүхний зориг, хүсэл тэмүүлэл бол агуу. Тэгээд тийм та бүхэн маань агуу ихийг хүсэж мөрөөдөрөл гэж юу өйдөө. Баярлалаа танд. За баярлалаа.